예수 이름으로 기도합니다. 아멘. 하나님의 말씀. 요한복음 8장 요한남인 나임 31절부터 Есүс өөртөө итгэсэн юудэчүүдэд хэрэг та нар үгэн дотор минь байвал үнэхээр миний дагалж ихтэж байна. Тэгээд та нар үннийг ойлгож үнэн та нарыг чөлөөлнө гэв. Тэд хариуд нь түүнд бид Авраамын удам бөгөөд хизээч хүндч боолчлогдож байгаагүй та нар эрх чөлөөтэй болно гэж та юунд хэлнэ вэ гэв. Есүс тэдэнд үннээрээ би та нарт хэлий. Нүгэл үйлдэгч бүр нүглийн боол мөн боол гэрт мөнхөд байдгүй харин хүл мөнхөд байдаг иймээс хүү та нарыг чөлөөлвөл та нар үнэхээр эрх чөлөөтэй болно. Та нар бол Авраамын үр удам гэдгийг би мэднэ. Гэвч та нарын дотор миний үг байх зайгүй учраас та нар намайг алахыг оролдож байна. Эцэгтэйгээ байхад харсан зүйлсээ би ярьдаг та нарт ч гэсэн эцгээс сонссон зүйлээ л үлддэг шүү дээ гэв. Тэгээд түүнд бидний эцэг бол Авраам гэсэнд Есүс тэдэнд хэрвэ та нар Авраамын хүүхдүүд байсан бол Авраамын үйлсийг үйлдэгсэн. Гэтэл Бурханаас үннийг сонсоод та нарын хэлсэн хүнийг буюу намайг одоо та нар алахыг оролдож байна. Авраам ийм юм хийгээгүй. Та нар эцгийнхээ үйлсийг л хийж байна гэж айлдсанд тэд түүнд садар самунаас бид төрөөгүй бидэнд Бурхан хэмээ нэг л эцэг байгаа гэвээ Есүс тэдэнд хэрвээ Бурхан та нарын эцэг байсан бол та нар намайг хайрлах байсан би Бурханаас ирсэн билээ. Би өөрөө ирээгүй харин тэр намайг илгээсэн юм аа. Миний юу хэлж байгааг та нар яагаад ойлгохгүй байна вэ? Энэ нь та нарын үгийг минь сонсож чадахгүй байгаагийн учир юм аа. Та нар эцэг диаволоос гаралтай тул эцгийнхээ хүслийг үлдхийг хүсдэг. Тэр чинь эхнээсээ алуурчин байсан бөгөөд түүнд үнэн үгийн тул үнэн дотор зогсдгүй. Тэр худалч бөгөөд худал хуурмгийн эцэг учир худал хэлэхтэй чухам өөрөөсөө хэлдэг. Харин би үннийг хэлдэг тул та нар надад итгэхгүй байна. Намайг нүгэлтэн гэж нотлох хүн та нарын дотор байна уу? Тэгвэл би үннийг хэлэхэд та нар яагаад надад үл итгэнэ вэ? Бурхных нь Бурхны үгсийг сонсдог та нар Бурхных биш учир үүнийг сонсдоггүй гэлээ. Амен. Йохан номын 8-ын 31-47 уншлаа. Эзэн Есүс бол миний хончин, надад дутах зүйл өгье. Амен. Ургамал ногоон бичээр тэр намайг хөвтүүлдэг, усны дүлгөөнд тийш тэр намайг хөтөлдөг. Амен. Дуудлал 23-ыг өнөөдөр дахиад бас та бүгд номлохыг хүсэж байна. За энэ дээр Эзэн бол миний хончин, Эзэн бол миний сайн хончин гэдэг талаар би өчигдөр бол ярьсан байгаа. Сайн хончин. Тэгэхээр Бурхан бол бидний хончин бөгөөд бидэнд дутагдах зүйл үгүй. Тэгэхээр биднийг удирддаг Бурхан бол миний сайн хончин. Учираас миний хувьд бол дутагдах зүйл үгүй. Юу дутагдахгүй байна вэ гэхээр өчигдрийн хэлсний дагуу айн бэлхэм айн бол дутагдах зүйл үгүй гэж бид нар хэлсэн. Бурхан биднэрт бол энэ нөхцөл байдалд бүх зүйлийг хангаж өгч байгаа боловч маш олон хүмүүс энэ номлолыг хийхдээ бид нар энэ орчин нөхцөл байдлын газар дээр амьдрахад бол бүх зүйлийг бол хангаж өгнө гэж анхаарлаа хандуулад байдаг боловч энэ бол дагаж ирдэг байна. Матай номын 6-ын 33 дээр Бурханы хаанчлал зөвхөн байдлыг та нар хайх юм бол бос зүйлийг өгнө гэж хэлсэн. Бурханы хувьд бол энэ ертөнцид төр байгаа юмнуудад анхаардаг ээ. Энэ бид нар бол энэ ертөнциос явах юм бол тэгэл дуусна, төгсгөл ирнэ шүү дээ. Харин бидний хувьд бол энэ ертөнцид амьдарч байгаа дараа нь махвад үгүй болоход бол бид нар мөнхийн унсад орч мөнх амьтай байхын тулд Бурхан бол миний сайн хончин байж биднэрт юу дутагдахгүй байна вэ гэхээр дутагдах зүйл үгэ гэдгийг энэ дэр хэлж байна. Йохан номын 10:10-ыг харах юм бол Есүс Христ энэ газар дээр ирсэн шалтгаан биднэрт амийг өгсөн. Мөр бэлхам дүүргэн өгсөн.
Би тэдэнд амьтаа бэлгсэн амьтаа байхын байлгахын тулд ирсэн билээ гэж Иохан номын 10:10 дээр хэлсэн. Тэгэхээр хамгийн чухал зүйл амь. Бурхан бол сайн хончин, бид нар бол хонд гэж хэлсэн. Энийг харьцуулаад хэлэх юм бол хонь болохоор хончин байхгүй болохгүй, харин хончин байснараа хондийг бол ногоон бэлчээрт хөтэлдэг байна. Тэгэхээр бидний хувьд ч гэсэн мөн хончин байхгүй байх юм бол пастор байхгүй бол хэцүү. Тэгэхээр хонд бол ерөөсөө хонь бол хичнээн өвс идсэн ч гэсэн болол тэр чоннаас хөсүүлэл болол аюултай зүйлүүд болол тэр хондид их байдаг учраас энэ хончин болол хондоо болол тэр болгоноос хамгаалж хончилдаг. За тэгээд хончингүй хонь болол аюултай. За тэгэхээр энэ хонь болол өвс идэхгүй бол үхэн шүү дээ. Түүнтэй адилхан мөн чононд байруулж бүр идүүлэх. За тэгээ бидний хувьд хонь бол ингэж үгүй болж байхад бидний хувьд ч гэсэн мөн аюултай. Хулгайч болон муус сүнснүүд болон сатаны энэ дотор биднэр лөө бол бас энэ хизүү дайрч асуудлуудыг өгч байна шүү дээ. Харин сүмчуулганаас явсан тэр сүмчуулганаас явсан тэр сүнснүүд бол аюултай гэдгийг бид нар сайн мэдэх хэрэгтэй. Пастрын дараа удирдуулан амьдрах хэрэгтэй. Тэгэхээр бурхан бидний хооронд ямар харилцаа байна вэ гэхээр амийн харилцаа байна. Мөнх амийн харилцаа. Тэгэхээр бурхан бидэнд амийг өгсөн, бүр бэлхам дүүргэн өгөхийг хүсэж ирсэн. Бүгд бүхий л энэ бурхан бидний харилцааны дунд бол ам дотор. За хончингүй хоньны хувьд бол юу дутууг мэдрэх вэ гэхээр ам өгөө гэдгээ бол ойлгодог, мэддэг байна. Тэгэхээр энэ миний энэ амь дутуу байхад бол хүн бол үхэхийг хүсдэг байна. Би бол махбодын хувьд амьд байна. Тэгэхээр энэ ертөнцид ингэж амьдрах бол нэг хонц биш. За тэгээд бидний амьдралын зорилгоо болон ямар нэгэн зүйлээр дутагдах юм бол хүмүүс бол хичнээн мөнхтэй байсан ч бас мөн амиа хорлохыг хүсдэг шүү дээ. Тэгэхээр Солонгос улс гэдэг маань улс төрчид ч гэсэн тэр пасторудад ч гэсэн тэр бодготой маш анхаарах зүйл болоод, за тэгээд солонгосчууд бол амиа хорлох тэр дэлхийд бол дээрээс хоёрт ордог юм байна. 20-30-тэй залуучууд намайг бол 20-30 настай байхад хичнээн хэцүү байсан ч гэсэн тэгж амиа хорлж ирсэн гэсэн зүйл бол сонсогдож байгаагүй. Тэгэл одоо сүүлийн үед бол ерөөсөө нэг жоох юм л сонин болох юм бол тэгэл мундаг дээр өнөр хүндтэй мөнгө төөрөгтэй хүмүүс бол амиа их оролч шин шүү дээ. Намайг 20-30-тай байхад байсан тэр цаг үе бол өнөөдрийн байгаа цаг үеийн хувьд бол маш их ялгаатай байна шүү дээ. Өнөөдөр бол дэлхийн 10-т орж байгаа тэр улс болсон байна. Тэгээд онгоцч байна, тэр машинч байна, тэр гэр ч гэсэн тэр үнэхээр Солонгос бол гайхамшигтай хөгжсөн энэ улсын эргэж яагаад ингэж амиа хорлоод байна? Нэг жоох асуудалд ороход л амиа хорлоод байна. Тэр шалтгаан нь юу вэ гэхээр муусүнс болоод өвхлийн эрх мэдлийг барьсан байгаа учраас тэр тэднэрт бол тийм зүрх сэтгэлийг өгч байна. Аа тэгээд пастраас холдоод явах юм болвол асуудалд орно, сүмч болгоноос явах юм болвол асуудалд орно. Та нарын өрсөлдөгч болох явал нь хэнийг хэн нэгнийг зайлихаар хайж уу арх хаслан мэт гитэн явдаг шиг бодоод ингэж байна. Да та бүгд эмлэгт очиод үзээрэй. Тэнд байгаа өвчтөн хүмүүс болохоор амьдрахыг хүсэн эмчлэгдэж байна шүү дээ. Гэтэл эрүүл хүн болохоор яхаараа амиа хорлож байна. Энэ бол үнэхээр муу зүйл. Та бүгдийн амьдрал дотор ийм зүрх сэтгэл байх юм бол ийм бодлоор би үхэхийг хүсэж байна гэсэн бодлоор болов бид нар ерөөсөө амьдрах боломжгүй. Яагаад тэгэхээр залбирч гэсэн бол залбирал болж чадахгүй. Яагаад тэгэхээр энэ хаалга бол хаагдсан байна. Тэгэхээр бидний хувьд нэхэр амьтай байж амьдрий гэсэн зүрх сэтгэлтэй байж хичээн зүтгэлтэй байж
Бурхны өмнө зэлбрэх хэрэгтэй. Амьдрахад бол үнэхээр амьдрий гэсэн зүрх сэтгэлтэй байж би Бурхны алдрын төлөө өшөө илүү хүч гарган ажиллах амьдрын гэсэн зүрх сэтгэлтэй байх хэрэгтэй. Гэтэл иргэн тойрон орчин нөхцөл байдлыг өөрчлөх юм бол ерөөсөө тэгэл амиа хорлоод байдаг энэ бол буруу. Муу сүнсэнд бол ерөөсөө дарагдсан байна. Тэгэхээр мөн ам гэдэг маань ертөнцийн хүмүүс бол Христ итгэдэг хүмүүс бол үхэх юм бол тэгэл болоо мөнхийн ам гэж байдгүй гэж хэлдэг. Хичнээн мэдлэгтэй байгаад хичнээн нөхцөл байдал сайн байсан ч гэсэн энэ үхлийн талаар бодох юм бол энэ үхэл юу ч биш. Энэ бол мөнхэм хинт хэрэгтэй юм гэж боддог хүмүүс байдаг. Тэгэхээр миний амьдрал дотор миний ам миний амьдралд би өөрөө ямар байна гэдгийг эргэн харах хэрэгтэй. За би их настай юм чинь хурдан үхэнсэн гэсэн тийм зүрх сэтгэлтэй бол байж болохгүй. Яахан дахиад дуулал номын 23-ыг хар. Эзэн бол миний хончин надад дутх зүйл үгүй гэхээр нас ихтэй ч багч бай хамаагүй энэ үгэн дотор бол бид бүгд амьдрна. Нас ихтэй байлаа гэд би дутуу байна гэж бол хэлж болохгүй нь шүү дээ. Тэнд бол дутх зүйл үгүй гэдэг минь аим гэж хэлсэн. Тэгэхээр мах бодон хөвшөрсөн ч гэсэн миний сүнс бас шинжлэхдээ амар бэлхам дүүрэн биш үү? Миний сүнс бол үргэлж өнг тэр амин дотор бол бэлхам дүүрэн байх байдлыг үргэлж мэдэрч амьдрах хэрэгтэй. Тэр эзний хэлсэн би та нарт бүр бэлхам дүүрэн амийг өгнө гэж хэлсэн. Есүс ингэж амласан. Би тэднийг амьтай бэлгсэн амьтай байхын тулд ирсэн гэж хэлсэн. За бидний хувьд аа нэгэн газар өвдлөө гэж бодох юм бол тэнд болохоор за тэгэл ходоод өвдөх юм уу? Аль нэг газар өвдөх юм бол тэр айн болол богн хэцүү байна гэдгийг хэлж байна. Тэгэхээр миний сүнс миний мах бод ирүүл байх хэрэгтэй. Тэгэхээр дуудлал номын 23 шиг эзэн Есүс бол миний хончин надад дуудах зүйл үгүй. Миний сүнс миний мах бодны хувьд бэлхам дүүрэн амьтай байна гэдгийг бол та бүгдэд хэлж байна өнөөдөр дуудлал номын дуудлал номын 23-ын 2 болон Иохан номын 8-ыг холбож тайлбарлаж байна. Ургамал ногоон бэлчээр тэр намайг хөтөлж, усны дүлгөөнд тийш тэр намайг хөтөлдөг. Амен. Тэгэхээр хоньны хувьд бол өөрөө өнөрлөө тэр өвсөн олж идэж чаддггүй байна. Өнөр өнөртөж чаддггүй хоньны хувьд. Тэгээ хоньд хэрэгтэй юм юу вэ гэхээр хоёр зүйл байдаг. Нэг нь юу вэ гэхээр өвс ногоо ус. Тэгэхээр тэрэн төлөөхийн өдрөдөө хариулж байна гэхээр нийцэн бурхан. Бурхан намайг ургамал ногоон бэлчээр тэр намайг хөвтүүлж усны дөлгөөнд тийш тэр намайг хөтөлдөг. Тэгэхээр хонинд бол энэ ногоон тал болон ус байхгүй бол үхнэ. Тэгэхээр тэр ногоон бэлчээр гэдэг нь юу вэ гэхээр юу вэ? Ногоон бэлчээр гэдэг нь. За дагалдагч нарын хувьд итгэгч нарын хувьд бол ногоон бэлчээр гэдэг нь юу вэ гэхээр энэ бол үнэн. Тэр намайг үнэн дотор удирдна, үнэн рүү удирдна гэж хэлж байна. Амен. Иохан номын 17-гийн 17. Үннээрээ тэднийг ариусгаач, таны үг үнэн мөн. Амен. Иохан номын 17-гийн 17. Иохан номын 17. Бурхан Аавд бол сүүлчийн удаа залбирсан тэр зүйлийг энэ дэр бичсэн байгаа. Тэр энэ бол Есүсийн сүүлчийн залбирал байсан. Үнний дотор өдөртөөч, үннээрээ тэднийг ариусгаач, таны үнэн мөн. Амен. Тэр хонд бол хондийн ногоон бэлчээр лөө болон тунгалаг ус руу удирдах хэрэгтэй. Харин дагалдагч нарын тэр үнэн ногоон талбай нь болохоор үнээ. Би Библийн сургалт сурч байхдаа би энэ үгийг сонсож байхдаа тийм
зүрхэн дотныг ойрхон байхгүй байсан. За тэгээ миний хувьд 33 жил пастрий үйлчлэг хийхдээ энийг бол мэдэрсэн. Энэ үг бидэнд бол ямар их чухал үг вэ гэдгийг ойлгосон. Насан туршдаа итгэлийн амьдралаар амьдрахдаа, за Христ итгэдэг хүмүүс бол хамаагүй, харин Христ итгэдэг та бид бүгд эзний өмнө очих хүртлээ байн үнний дотор удирдуулна гэдэг мэн ямар аз жаргал вэ гэдгийг үгээр хэлхий аргагүй. За би ким пастрийн талаар бол баян та бүгдэд номлож байна. Тэр шалтгаан нь тэр бидний энэ амьдралд хүмүүстэй уулзаж ямар нэг асуудал дотор байдаг амьдрдаг миний сүнс болон амьдралд хэцүү асуудал өгөх юм болоо тэнд болоод хэцүү. За манай эхнэр надад хэлдэг бурхны хүч чадал. За сэрэгт байхдаа тэр буу тэр асуудал гарсан байгаа. Тэгээ миний хувьд бол зэрэгт байхдаа тэр шоронд орно гэж бодоагүй. Харин нэг зэрэг болоод тэр сумд шаргацсан учраас за тэгээ миний хувьд бол хариуцлага алдсан гэдэ шоронд бол орсон байгаа. 74 онд за тэгээ тэр бууны тэр асуудал бол 72 онд бий болж би 74 онд сэргээс болвол халагдсан байгаа. Ким пастрийн хувьд бол үннийг надад ойлгуулж өгсөн. Би урд нь болоо сүм чуулганд явж байсан чи. Тэгэхээр бид нар болохоор энэ үннийг бол сонсдог. Гэхдээ ариун сүнсээр үннийг ойлгох тэр үнэн болвол маш чухал. Та бүгд сүм чуулган дотор өсөхдөө за та нар өөр чуулган руу нүүсэн ч гэсэн пастор хүн үннийг үнэхээр мэдэж ойлгож байна уу? Үнэхээр та нарыг үнний дотор удирдах байна уу гэх юм болвол тэр сүм чуулгандаа байх хэрэгтэй. Тэр намайг ургамал догоон бэлчээр тэмтүүлнэ гэсэн энэ үг маань үнэн рүү хөтлнөө гэдгийг хэлж байна. Тэгэхээр итгэгч нар үнэн дотор удирдуулж чадахгүй байх юм бол үхнэ. Тийм болохоор хонь гэдэг маань үнэхээр ногоон бэлчээрт байхгүй байх юм бол үхнэ. Тэгэхээр бид нар болохоор эзний ирэх өдрийг хүртэл пастрийн дор үнэн дотор удирдуулан амьдрна гэдэг маань ямар чухал вэ гэдгийг бид нар заав санах хэрэгтэй. Хүмүүс анх сүм чуулганд ирэхдээ тэр хүн сүм чуулганд байх боломжгүй шалтгаан байдаг. Тэр хүн өөрөө бардам айл эсвэл энэ сүм чуулган бол миний зүрх сэтгэл таалагдахгүй нь гэж хэлдэг хүн байна. Янз янзын асуудлууд бол байна. Маш олон хүмүүс энэ сүм чуулган дээрээд анханасаа эхлээд бурхны зөв байдлыг ойлгон үннийг ойлгохгүй байх юм бол тэр сүм чуулганд байж хад бол хэцүү байсан ч бол хэцүү. Тэгэхээр бид нар шинэ хүн ирэх юм бол библийг заавал зааж өгөх хэрэгтэй. Ким пастортай миний хувьд бол уулзахтаа би 105 ширхгийг дуу хураасан тэр кассет гэж байсан. Тэгээ би бол тэрийг бол сонсоод үргэлж бол тэмдэглэж байсан. Тэгээд их нэртэй болоод хэлж ихнэр маань сайн мэдээ тарааж байсан миний ээж ч гэсэн. Одоо насан туршдаа итгэлийн амьдралаар амьдарч байсан. Тэгээд ээжтэй хүртэл би бол өгсөн. Тэгээд 10 тэр кассетийг сонсоод ээж өшөө өгөөч гэсэн. Тэгээд би өгсөн. Тэгээд Библийг тэгж уншиж байсан миний ээж хүртэл үнэхээр тэр өнөр нь удирдах пастор хүн байхгүй байсан учраас хэцүү байсан. Тэгээ миний ээж болохоор ариун сүнсийг аваагүй байсан. Тэгээ би ягаад та хар хэлээр ярьдг юм бэ гэсэн. Тэгээд ээж болохоор буруу сурсан байсан. Ариун сүнс хар хэлийг бол авах хэрэггүй, ариун сүнс билег авистыг авах хэрэггүй гэж хэлж байна. Тэр бол буруу. Тэгэхээр би бол та бүгдэд ариун сүнсний билег ависуудыг бол 9 билег ависа энийг авч болно, энийг авч болохгүй гэж бол хэлээгүй шүү дээ. Тэгж бол яриагүй. Тэгэхээр үгэн дээр бол тийм үг байхгүй. Үнэн дотор биднийг үнэхээр удирдах юм болов уу? Удирдуулах юм бол бид нар ч гэсэн хар хэлийг авах хэрэгтэй, хар хэлээр залбирах хэрэгтэй, баян залбирах хэрэгтэй. Амен. Чигдэр. Юн аварлын зэрэг
다락스 만화 여폰으로 엽선 바가 그리고 제가 이제부터 이제 방문을 하면서 자, 되게 할 해들 제일브라다 되게 들 일본으로 엽선 바가 많은 사람이들 다락치 이온 들어올린 저 다락치 임기티 여러분들 우리가 특히 비드너리 호드 үнэн гэдэг мэнь юу юм бэ гэдгийг ойлгох юм болоо тэр урд нь тэр бүх ойлгож мэдэхгүй байсан зүйлээ ариун сүнсээр ойлгож үргэлжлэн тэгээд тонны хувьд бол өсөж төлж их хэрэгтэй тэгэхээр бид нарыг үнэн дотор удирдах байгаа юм чинь тэгэхээр бид нар бол үнэн дотор өсөх хэрэгтэй за Есүс Петр 3 Есүс Петрэс 3 удаа бол чи надад тайртай гэж асуусан а гэхдээ Петрийн хувьд бол Тийм ээ би эзэн танд хайртай гэж хэлэхэд эзэн чи миний хондыг тижээ миний хондыг хариул миний хондыг тижээ гэж хэлсэн тэгэхээр энэ хондууд бол байнга идэж байх хэрэгтэй байнга Израильд бол тэр хон гэсэн дүүрхэр яа дүүрхэр бошууд ерөөсө газар бол хэвддэг байна. За тэгэхээр газар хэвдэж байгаа тэр хонд гэдэг маань маш их өвс идсэн учраас эдсэн дүүрэн чатгалаа учраас хонь бол хэвддэг юм байна. Тэр бол маш их гайхамшигтай дүр төрхөө. Тэгэхээр бид нар итгэлийн амьдралаар амьдрахтаа үнэн дотор биднийг удирдах байхад бид нарт бол амар тайван байдаг. Сүнс мэнч амар тайван байна баяр хөөр мэнч гэсэн дүүрэн байна тэр нөхцөл байдал орчин ямар байна хамаагүй миний сүнс амар тайван байгаа учраас тэр хэмжээгээрээ бид нар өөр хүмүүсийг харахад ч гэсэн бид нар өөр хүмүүс ч гэсэн биднийг харахад бол тийм амар тайван харагддаг байна тэгэхээр дагалдагч итгэгч хүний хувьд бол хон шиг идэж өшөө илүү идэж өссөн юм амьд итгэлээр өссөн амьдралаар амьдрах хэрэгтэй харин бурхан биднийг ногоон бэлч рүү одоо болон томлог ус руу удирдна. Тэгээд тэр бүхэл дайсан муу болгоноос хамгаална. Тэгэхээр энэ амьдрал дотор бол амар тайван нэг бидэрч өншөд бай. Тэгэхээр итгэлийн амьдралаар амьдарч байгаа бид бүгд баяр хөөр байхгүй байх юм бол энэ том асуудал байна. Тэгээд ч тэр та бүгдэд хэлсэн Мартин Лут Кинг гэдэг тэр хүн Миний тэр бол пастор хүн мөртөөсөө ардчсан удирдагч юм байна. За тэгэхээр тэр өөрийнхөө авсан зовлонго баяр хөөрт өглөө авдаа гэж хэлсэн. Тэгэд ертөнцид байгаа тэр хүн тэгж хэлж байна. Тэгэхээр бид нар итгэлийн амьдралаар амьдарч байгаа бид бүгд бурхны ажлыг хийхдээ ямар нэг хэцүү зүйлүүдийг бол баяр хөөртөө бид нар хүлээн авах хэрэгтэй. Энэ бол маш чухал үнэн дотор бид нар бол юм баяр хөөртөө байх хэрэгтэй. Гэр бүлдээ ч гэсэн бид нар заах хэрэгтэй. Гадаач вэ, доторч вэ, байнга л зааж явах хэрэгтэй. Бизнесийн үгийг миний хувьд нас ихтэй ч гэсэн та бүдэд хилээд байгаа энэ зүйл мэн. 그 생각을 지금 오늘 이 말씀을 듣는 분들 중에 특히 목회자 자, 비 오늘 그래서 아무렇게 흐스치 있는 게 저도 보다지 болохгүй. 이 누구 сонсож байгаа та бүгд болон пастор удирдахч ахлагч нар бол амархан сэн гэж хэлж ярих юм бол ерөөсө тэр тал руу яваад өгнө. Орсууд болон солонгосууд магтаал хийж байна. Гэтэл 3 дахь өдөр орой болгон тэр Григори ахлахч, Орс ахлахч байгаа нас ихтэй. Тэгээд байнгуд бол ансанс ирж байна. Ямар сайхан. Тэгэхээр бид нар бол үнэн дотор удирдуулах та бид нар бол амар тайван байх хэрэгтэй. Үнэн бол байнга бид нарыг бол үнэн дотор бид нар байнга удирдуулах хэрэгтэй гэдгийг санахыг хүсэж байна. Та бүгдийн сонсч байгаа үг үнний үг үү хуулийн үг үү гэдгийг бид нар ялгаж харах хэрэгтэй. Миний хувьд сайн пастор болон миний хувьд хууль болон сайн мэдээний талаар үнний талаар сайн мэдээ болон хуулийн талаар ярьж байгаа шалтгаан бол байна. Итгэлийн амьдралаар амьдрахтаа хуулийн дотор амьдарч байгаа хэрнээс үнэн дотор амьдарч байна гэж бодвол андуурдаг. Бид бүгд үннийг сурах хэрэгтэй. Бид нар үннийг мэдэн, үннийг дотор бид нар удирдуулах хэрэгтэй. Ариун сүнсээр дүүрэн байж ээж.
다시 읽읍시다. 나이카 동시에 요한복음 8장 32절을 큰 소리로 합독합시다. 시작. 8장 32절. 요한복음 8장 32. Тэгэж та нар үннийг ойлгож үнэн та нарыг чөлөөлнө гэв. Амен. Иохан номын 8:32. Я үнэн та нарыг чөлөөлнө гэж хэлж байна. Амен. Тэр урам догоон бэлчээрт байгаа тэр хондын дөрдөрх шинхэн эрх чөлөөтэй амар тайвныг мэдэрч байна. Тэгэхээр бидний хувьд энэ газар дээр амьдарч байх хугацаанд миний сүнс үн дотор удирдуулахгүй байх юм бол өөргөлч айцтай байна. Дахиад хэлхий юм бол энэ хон гэдэг мэн гисэн үлсэх юм бол ерөөсөй гэвтэхгүй. Өөргөлч гисэн үлсэх юм бол өөс идэхийн тулд зогсож байдаг байна. Тэгэхээр хоньны дүр төрхийг та бүгд дахиад хараарай. Израильчууд бол тэр хон Израильд бол хонд цадхаараа бол хэвчдэг байна. Тэгэхээр бид нэ бол үнэн дотор өдрүүлөх юм бол жинхэнэ амар тайван дүүрэн байна. Тэгэхээр миний энэ зүрх сэтгэлийн дагуу бол болохгүй пастора би юм тим юм хийх гэсэн сайн болохгүй байна. Тэгэхээр би өөрөө хийхийг хүсч байгаа зүйлээ хийх гэдэг нь гэдэг нь жинхэнэ эрхчлөө биш. Харин би хийхийг хүсч байсан ч гэсэн хийхгүй байж байх тэр эрхчлөө байх хэрэгтэй. Тэгэхээр бид нар хуулийн дотроос бид нар бүрэн төгс чөлөөд өгсөн Ром номын 8:1-2 дээр гарч байна. Аа тэгэхээр ийм дэдэг Христ Есүс дотор байгаа хүмүүс ямар ч хаал үгүй учир нь Христ Есүс дотор амийн сүнсний хуйлан чамайг нүхлийн болон өнхлийн хуйлаас чөлөөлсөн ажээ гэж хэлж байна. Тэгэхээр миний сүнс бол үнэн дотор байх хэрэгтэй. Бурхан бол биднийг ингэж бүтээсэн байгаа. Бидний сүнс үннээр дүүрэн байхад амар тайван ирнэ. Өөр бол тийм амар тайван байх боломжгүй. Би бол та нарт энийг хэлж байна. Материалдык зүснэр хүнд биш, юу ч биш. Харин та нарын ертөнцөд амьдрахдаа жишээлх юм бол би ямар нэгэн хүндтэй байх юм бол баяр хөөртэй байх байх гэж бодож багтгүй үгүй. Би болохоор Америкт бол тэр эрдэмтэн бол 3 хүнтэй бол уулзсан. За тэгээ тэр бол эрдэмтэн болны хэрэг өнөхөр баяр хөөртэй байна байна уу гэж хэлсэн. Тэгээд нэг эрдэмтэн болоход болно гэж энэ дээр бол нэлээ мөнгө ордог юм бэ. Тэгэхээр бидний сүнсэнд баяр хөөр өгч байгаа тэр зүйл бол ертөнцөөс юу ч байхгүй зөвхөн ганцхан үнэн. Иесний бидэнд өгсөн үнэн. Тэгэхээр энэ үнэн бидний эрхчлөөлж гэм нүглээс чөлөөлж би эрхчлөөтэй байна гэсэн зүрх сэтгэл. Бид нарт байна шүү дээ. Тэгэхээр бид нар гэм нүглэс чөлөөлөх хэрэгтэй, нөхцөл байдлаас чөлөөлөх хэрэгтэй, хуйлаас чөлөөлөх хэрэгтэй. Тэгэхээр бид нар болохоор үнэн дотор ариун сүнс биднийг үнэн рүү удирдна. Аамен. Та бүгд өөртөө бодоод үзээрэй. Би үнэн дотор удирдуулж байна уу? Удирдуулж байвал та бүгдийн сүнс амар тайван байна. Хаанч байсан амар тайван байна гэдэг ойлголттой дагаад хэлэхгүй миний сүнсээ сэргийгвэ миний сүнсээ амар тайван бэ миний сүнсээ үнэн дотор удирдуул амен. За бүгд хамт залбирцгаая.